Сайн байцгаана уу. За өнөөдөр мэндийг өргөе. За бас гоё промошн зарлагдсан байгаа. За тэрний юу их юм бол энэ гоё витаминыг авах юм бол 2-7 хоногийн коллаген бэлгэж байгаа гоё промошн маань зарлагдаад хэлсэн байгаа. За энэ витамин маань юу вэ гэдэг юм бол дуучин Jennifer Lopez энийг уудгаараа маш алдартай. За энэ хожин төрөө BBT гээд Aqua Supplement. За дотроосоо уудаг чиг гэж ойлгож байна. За ерөнхийдөө бол нөгөө арьс гандаад, чийгээ алдаад, өнгөө алдсан арьсыг те маш одоо дээ зэргээр одоо чийшүүлээд өнгийн сэргийж өгнө гэж ойлгож байна. За энэ витаминыг ууснараа 90% хүмүүсийн 90% нь ямар мэдрэмж авсан бэ гэх юм бол арьс нэгдүгürt маш гоё чих шигэл аваад, давхар тэжээл аваад, тэгээд дээрэс нь гандаад хуурашад цэсэн арьс болохоор чинь цаанаас нь дотроос нь гэрэлтэж хэлсэн гэж байгаа. За энэ дотроо болохоор чинь ямар орцны ялга орсон бэ гэдгийг юм бол усан үзмийн одоо яс дээрэс нь цэрлэг сарнаан жимс, тэгээд витамин С, царгис одоо жимсний ханд гих зэргээр ерөнхийдөө бол яг хүний гоо сайхан хэрэгтэй одоо ийм орцны ялгууд ингээд орсон байгаа. За энэ үнэлж хорчин 63,000 won гэж байгаа. 63,000 won. За ингээд яг нэг сарын хэрэглээ. Оройд унтахтаа ингээд хоёр шүхийг ингээд уугаад ингээд шууд уугаад усаар дараглаад мэдчихдэг байгаа. За миний ингээд арьс ямар ч одоо бүтээгдэхүүн хэрэглээд хуурайшаад байдаг аа. Эсвэл одоо тий ингээд арьс ингээд ямар ч гоё бүтээгдэхүүн хэрэглэсэн ч гэсэн өнгөө алдаад байна гэх юм бол энэ бүтээгдэхүүнийг заавал дотроос уугаад үзээрэй. Яа тэгэхээр гаднаасаа бид нэр гоё бүтээгдэхүүн хэрэглэж байгаа ч гэсэн те дотроос бас давхар инопти дотроос бас иддэг одоо юм те ийм гоо сайхны одоо нэмэлт одоо бүтээгдэхүүн хэрэглэх бас аягүй чухал юм байна. Тийм учраас нэг уугаад үзэрэй гэж хэлмээр байна. Тэгээд давхар гоё бэлгэхтэй байгаа. За хэлхийн болохоор чинь 2-7 хоногийн гоё юм коллаген байгаа. За нэвтрүүлэх юм коллаген бол аягүй алтартай. За энэ маш сайн шингэдэг нэг юм уутанда 2500 мг ингээ коллаген орсон байгаа. За тэгээ уугаад үдсэн усууд нь бол маш одоо дээзэрэг үр дүнгийн үдсэн. Дотор олгоор чинь 2500 мг коллагенаас гадна витамин С, амин хүчил 7 төрөл, тэгээд нэг гүн чихүүлэгч, эластин гэх зэрэг маш одоо олон төрлийн яг гоо сайхан хэрэгтэй одоо бүтээгдэхүүнүүд ингээ орсон байдаг. Шингэц сайгүй сайтай одоо нэг чобунжа коллаген гэж ярьдаг те. Коллаген үдсэ сайн шингэдэггүй. За тийм коллаген маань айгүй сайн шингэдэг энэ амтны айгүй гоё юм коллаген байгаа. Энийг бүх бүтэн 2-7 хоногийн хийх бэлгэн дэгэн. Тийм учраас гоё бэлгэтэйсэн дээр та бүхэн аваад хэрэглээд үзээрэй. За тийм энэ бүтээгдэхүүн маань болохоор чи эрэгтэй эмэгтэй хүмүүс болгон хэрэглэж болно. Тийм учраас санаа зовтолгүй эрэгтэй хүмүүс гэсэн хамаагүй хэрэглээд үзээрэй гэж та бүхэн хэлмээр байна. Баярлалаа.